Биеийн жаргал эрүүл мэндэд, ухааны жаргал мэдлэгт оршдог. Танд ээлжийн ганцхан утас байдаг байж болно л доо. Танд унах машин, өөрийн гих гэр байхгүй байж болно. Та өнөөдөр ажил хийдэг байж болно. Гэхдээ энхэн бие чинь эрүүл байвал энэ бүхнийг олох том амжилтын эхлэл. Эдэр баян байсан ч эрүүл биш бол таны амьдрал утга түгэлдэр байх болов уу? Та бодоод үзээрэй. Насан туршийн боловсролын үндэсний төв, Шинэ Монголын радио.